За өнөөдөр бас их чухал асуудал яригдчихж байгаа. За миний хувьд бол бас энэ яг хүүхэд хамгааллын багийг орон нутагт бас ахалж ажиллаж байгаа хүний хувьд өнөөдөр энэ яригдчихж байгаа асуудлууд дээр сайн танилцуулагдсан танилцуулга дээр ч гэсэн орон нутагт анхан шатанд энэ хүүхэд хамгааллын асуудлыг хийхэд ямар асуудлууд бас байдгийм бэ гэдэг тал дээр бас хэлъя гэж ингэж бас бодож байгаа юм. Ер нь хүүхэд хамгааллын асуудал гэдэг бол зөвхөн одоо юу гэдэг эмгтэй гишүүдийн юм уу эсвэл төрийн байгууллагуудын үүрэг байхаас биш. Энэ чинь эцэг их бүх одоо секторуудын л одоо анхаарч ижил үр дүнд хүрэн л дээ. Тэгэхээр миний эхний ээлжинд бол би эцэгхийн хараа хяналтын асуудлыг бас нэлээд тийм тодтогж гаргаж ирмээр байгаа юм. Өнөөдөр 90% хувьтай гар утас сэргэлж байгаа хэрнээ 90% хувийн тэр эцэг гэхийн маань хідэн хүүхдийнхээ маршрут энэ тэрийг гар утсан дээр харж гэнэ үү? Ямар контент үзэж байгааг харж гэнэ үү гэвэл би бас тийм өндөр тоо гарахгүй байгаа болов уу гэж ингэж бодож байна. Тэгэхээр энэ тал дээр бид нэр эхлээд одоо бас ярих зүйтэй юм болов уу? За энэ гэрүүлийн энэ хүүхдийн үчирхийн 77% нь гэрүүлийн хүрээнд үлдэж гэнэ гэж байна шүү дээ. Энэний үндэс ердөө л аргитлт байдаг. Ердөө л аргитлт. Тэр нь аргитлтын эсрэг бид нэр бас томоохон арга хэмжээ авах юм бол энэ гэрүүлийн хүрээнд үлдэж байгаа энэ 70% өндөр хувьтай үчирхийллийн нөлөөдгөө хувь нь буурах юм байна. Тэгэхээр анхан шатандаа энэ сум баг хорон дээр энэ гэрүүлийн хүрээний аргитлтын эсрэг одоо бас ямар арга хэмжээ авах уу гэдгийг бас нэлээд сайн ярмаар юм шиг надад бол бас санагддаг юм аа. Хоёрдугаарт энэ сургуулийн орчин. Манай Монгол улс бол бас тийм яхаа алдсан хүн амн батхаа ойлцсон хүмүүс биш шүү дээ. Сургуулийн хүрээнд сургуулийн өмнөх боловсролын хамрагдлал гээд ингэж өрх юм бол 90 гаруй хувьтай байгаа хүүхдүүдийн маань. Өндөр хувьтай улсуудын тоонд ордог бид нар. Тэгэхээр сургуулийн орчинд энэ одоо хүүхдийн аюулгүй байдал энэ хүчирхийллийн эсрэг анхаарах энэ тал дээр сургалтаас гадна бас энэ нийгмийн ажилтны үүрэг оролцоо оронтоо энэ бүх юмнуудыг нэмээ явах юм бол бас энэ хүрээндээ бид бас хяналтаа тавиад байх бололцоотой бол. Өнөөдөр 3-4 мянган хүнд ганцхан нийгмийн ажилтан хаанаа төрдгөө шүү дээ. Нэг соён гэгэрүүлэх арга хэмжээл хийдэг. Олон нийтийн арга хэмжээ хийхээс хэтрэхгүй байгаа. Тэгэхээр миний хувьд бол энэ сургуулийн нийгмийн ажилтны оронтоогийн нэмээд одоо энэ янз янзын сургалт зөвлөгөө хийх гэхээс илүүтэйгээр тэр эцэгхийн групп, ангийн групп чатууд зөндөө бүгд анги юм байна. Хамгийн хурдан мэдээлэл хүрдэг, хамгийн амархан зардал багтайгаар очих сууг бол энэ байдаг. Энийг ковид үед орон нутагт оршиж үзэж ирсэн. Тэгэхээр энэ одоо янз янзын контент энд хүчирхийлтэй холбоотой хүүхэд өөрийгөө хамгаалахтай холбоотой контентуудыг бид нар үйлдвэрлээд эцэгхийн групп, ангийн группүүдээр явуулбал хамгийн үр дүнд хүрнэ. Хүүхдүүд тэрийг заавал уншина, эцэг эхчүүд уншдаг юм аа. Тэгэхээр энэ тал дээр бас би нэлээд анхаараасаа гэж ингэж бодож байгаа юм. Тэгээ эцэгхийн одоо зөвлөлүүд бол зөвхөн волейболын тэмцээн, сагсны тэмцээн эдэр хийхээ одоо болоод яг энэ хүүхдийнхээ сургууль, хүмүүжил энэ тал руугаа анхаарах юмнуудыг бас гоцлуу сургуулаас нь санаачлал зохион байгуулбал би бас нилээдгүй үр дүнд хүрэх болов уу гэж ингэж бас хардیں۔ За дараагийнх нь бол яг н хамтарсан багийн асуудал. Хамтарсан багийн асуудал дээр яг эцэстээ хаана хүрэх үү гэдэг нь тодорхойгүй байт юм аа. Тэгэхээр хамтарсан багийн асуудал дээр энэ ялангуяа 5000-аас дээш хүн амтай багууд дээр яг энэ хүүхдийн асуудлыг хариуцсан оронтой нэмээд өгч бас үр дүнд хүрэх юм болов гэж хардیں۔ Тэгэхгүй одоо байгаа бүтцээр явах юм бол тэр 5000 хүн 10000 хүнд хүрэх гээд тэд нэр зарим үед хүүхдтэй мантай л болдог шүү. Тэгэхээр энэ митийн ийм нэг магадгүй бид Итали юм яриад байж магадгүй. Гэтэ яг амьдрал дээр байгаа юмнуудыг л ярьж. Ямар ч мөнгөний эрх мэдэл байхгүй. Нэг яваад хүүхдтэй эрэгчийн мөнгө байхгүй. Машины бензиний мөнгө байхгүй. Тэг орон нутагт ажиллаж байхдаа би энд дээр нэг 5 төгрөг тавиад багийнхандаа бас зарцуулаад үдчихсэн. Үр дүнд хүрдэг юм билээ. Энийг би бол одоо гүшүүн болсон цагаас хойш баг 3 дахь ярьж байгаа. Тэгэхээр одоо төсөв яригдж байгаа энэ үед бол энийг маш сайн ингээ бүр нэг детаалчлаад ингээд үзэх юм бол бидний хүсэж байгаа үр дүн бас жоохон ч гэсэн хувь дээшлэх болов уу гэж ингэж бодож. За дараагийнх нь мэдээж стандарт. Сая бол нэг За санал хэлсэн үг хэллээ. За одоо Бадман Имбугийн Батэрдэн гүшүүн. А энэ ч үгүй би нэг үг хэлчихэ. Энэ ч үгүй би нэг үг хэлчихэ.